За, Хайнаны далайн эрэг дээр байрлах 5 одтой зочид буудлыг танилцуулъя. Энэхүү буудал нь одоо өглөөний breakfast хоолтой. За, цагийн хуваар нь болохоор урт хугацаагаар тавигдсан юм байлээ. Өглөө 7-оос 10 цаг хүртэл гэхээр нэлээд урт хугацаагаар тавигддаг. За, гадаана хувийн усан сан pool тэй бөгөөд одоо хүүхдэд зориулсан жижигхэн хөөрхөн усан сан парк. За, тэгээ хүүхдийн тоглоомын одоо газартай юм байлээ. За, гэр бүлээрээ явж байгаа хүмүүст бол маш тохиромжтой. За, өрөөний хувьд болохоор хоёр ортой стандарт өрөө гээд одоо тиймэрхүү өрөөний сонголттой маш цэвэрхэн ийм одоо харагдах орчин сайдын буудал байна. За, бас мөн одоо ийм king нэг ортой өрөө байх чинь. Өрөөний хувьд бол маш одоо тийм цэвэрхэн, бүх зүйл нь smart ийм сайхан буудал байна. За, Хайнанд та буудал захиалах гэж байгаа бол хэднээс хэдний хооронд байхаа comment хэсэгт бичээд үнийн мэдээлэл аваад буудлаа захиалуулаарай.